эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? Я сайн байцгааны өрх мөндөд сонсогчдоо. Дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. За бидний ээлжид дугаар энэ удаагийн дугаарт маань цагч маань оролцож байна. За цагчтайгаа бид өнөөдөр маш гоё сэдвийг ярихаар бэлдсэн байна. За юуны тухай вэ гэхлээр олон хүмүүсээс мессежүүд ирсэн байгаа. Тэгэд энэ ирсэн мессежүүд дээр дийлэнх хүмүүсийн санал болгосон сэдв болохоор найзуудын тухай ярьмаар байна. Найзууд яг ямар гол үүрэг гүйцэтгэдэм бэ хүний амьдралд ер нь? Тэгээ найз юу н хэр чухал байх ёстой юм бэ? Найзууд гэхэл ингээл маш их асуултууд тойрсон байсан. Тэгээд бид хоёрын хувьд бол найзын эксперт бол биш. Тэгтээ мэдээж нөгөө найз нөхөдтэй байгаа, найз нөхдөдөөс одоо ойлгосон, ухаарсан, сурсан юмудаас бас өөртөөхөө хэмжээнд ойлгосноо ингээд бас ярилцаад, энэ дундаас магадгүй шинэ зүйлийг өөртөө бас яриан дундаас оолж нээж илрүүлж магадгүй. Амун таны бичсэн комментоос бид бас дахиад зөндөө олон юм өөр санаа юмнуудыг авах боломжтой шүү. За тэгээ ингээд би дандаа төрүүлэл жалчиж эхэлдэг. За тэгээ за сайн уу цагч. За сайн. Замс ах юу вэ? Оо тайван тайван. Өнөөдөр нэг эмгэлтэй үзүүлчээ. Тэгэл. Зя. Зя. Найз гээд сэтүү гээд гсэн чи танд ямар санагцсан? Яа, найз гингүүтэл нэг найз минь шууд санаанд орж ирэл. Тэрийгээ сайхан баахан л ярьмаар санагдчих штт. Нэг ганц найз байгаа. Хамгийн дотн найз шууд санаанд орчих. Зя. За ямар найз вэ? Чи мэдэн шттэ угаасаа. За аль нь тааж бол нэг хитэд найзтай шттэ яг аль нь. Гэхдээ яг та одоо яг нэг тунаж үлдээд байгаа ганц л найз байна. За. Хүсэлч юм уу? Аа хүсэлч. Яста нөгөө яг хэцүү цагт хүсэлч мөрөө залах нь ерөөсөө миний хувьд бол яг лавлах товч шиг л байдж шттэ. Тааш чад хитэн жил найзлж байгаа үлээ. 3 дугаар ангиас ош. 3 дугаар ангитай нэг ангит тийм 95 оноос тий 95 оноос хойш гэсэн үг шүү дээ тэгэхээр чинь 95 2005 2015 24 жил найзлаж байгаа юм байна шүү дээ. Тийм байна. Тийм биш тийм амар удаа юм тий зөндөө хугацаамаас өнгөрсөн байна шүү дээ. Тийм байна шүү. Ерөөсө жилээ толж байгаа юм байна шүү дээ. Тэгээд тааш нэг ангит байсан тий багада. Нэг ангит ороод найз. Тийм нэ. Тий гого хүслээ чи манад 3-аас шилжиж ирж ирсэн. Тэгэл найзлсан да. Бас уянга гэдэг нэг сайн найз мань байна. Тэгээ сүүлийн үед гадагшаа явчихад бас ойр татна уулзчихдаггүй бай. Зя би ингээд нэг найз гэдэг энэ сэдвийг зааж ине онлайн ертөнцийн маа найзыг юу гэж одддаг юм бол манай Google ах гээл Google-тлээ. За. Одоо юу юм болгоныг л Google ах амар мэдээд нь штэ. Тэгэхээр зүр сонирхоод. Тэгээ харсан чинь Google дээр найзын тухай амар олон ингээл зүйлс үүдэг хүмүүс битсэн байна л да. Тэр нь хайлтаар гараад ирж байна. За нөө 100 төгрөгтэй явснаас 100 найзтай явсан дээр эдгээд тэрийг жишээд тал хүмүүс найзынхаа тухай магтаж битсэн байна. Олон найзтай байхын сайхныг битсэн байна. Зарим нь болохоор одоо хүнийг найзаар нь таних тухай бас битсэн байна. Ямар найз нөхдөд нийлж байгаа шинжилгээлээд ямар найзтай гасан шилжүүлээд уг хүнийг нэг тиймэрхүү хүн байна да гэж дүгнэх боломжтой гих мэтлэн битсэн байна. За тэгээ бас муухан хамаатнаас сайн найз дээр мээр эдгээ бас битсэн байна. За тэгсэн чи бас зарим хэсэг нь одоо нэг хятад одоо хуучны ном зохиол хуучны бүр анхны одоо дээр үеийн ном зохиолууд дээр найзыг бол хамгийн сайн дайсан гэж одоо үзэж битсэн байдаг мэдэг гэж тэр тухай битсэн байна. Тэгээд найз гэдэг хүн бол одоо хүний бүх л мэдээллийг цуглуулж байгаа л эргэл эцтэй нэгэн өдөр ямар нэгэн зүйл болоход одоо хамаг сул талыг нь мэдэх одоо хамгийн том дайсан болдгоо өдөр гэлээс битсэн байна. Ингээл найзын тухай бүрийн интернэтэд ингээл маш олон төрлийн юм байна л да. За тэгээд сайн явхад найз мундахгүй муу явхад найз олдохгүй өдөр гэлээс битсэн байна. За ингээл найзын юмнууд бол ингээл айгүй хөөлээ. Тэгээ энэ бүхнээс ингээд хараад нэрэл бид нарт чинь бас ингээл хүн болгон адилгүйтэй адилхан найз болгон янз янз байдаг бах. Тэгээд хамгийн гол нь
найзыгаа дүгнэж ярихаас илүү өөрөө бас бид нар ямар найз байдаг болоо тий. Та Тийм би шүү дээ. тий Тийм. сонсож байгаа манай сонсогчид өөртөө найзуудтай яг ямар найз нь байж чаддгийм болоо тэр талаас нь бас ярихыг бас илүү хүнийг ярьснаас өөртөө бас ярих нь их зүгээр юм шиг санагдлаа. За тэгээ хоёлаа найзынхаа тухай өөртөө ойлголтыг яриа. За танаас эхлэе. Таны хувьд бол найзыг хэдэн төрөлд бол хувааж яг таны хувьд шүү за таны амьдрал дээр хэдэн төрлийн найз нөхөд танд байдгийн та найзыг юу гэж боддгийн найзуудыг За одоо бүр хамгийн дотны найз гэж байна хамгийн дөрөв. За тэр болохоор яг урд нь болохоор яг миний хувьд бол одоо хүрчимгээр найз байсан байна. За сүүлийн үед миний хамгийн дотны найзаар нэгэн нэгдэт байгаа маань одоо манай нөхөр байна. А за. Манай нөхчим одоо тхийн даваатлаг чи мэдээч. Даваатлаг чим бол одоо яг миний хувьд бол бас айгүй дотны найз шиг л юм да. Одоо хамаг юмаа л ярьж байгаа шүү дээ. Ингээл зөвлөлдөх, яах их бүх юмаа л ярьж байгаа юм чи. Дотны найз. Би бол найз гэж үздэг бас. Аа тэрнээс гадна зүгээр нэг нэг тийм нэг хаяа нэг уулзахад нэг тийм гоё эрчим хүч авчдаг нэг гоё тастаас инээч гэдэг тийм нэг тийм хөнгөн нэг тийм амьдралыг ингээл нэг хэцүү болгоод ингээд байдг үний тийм очиод нэг уулзахад нэг их гоё эрч хүч энерги авчдаг нэг тийм бас нэг хөөрхөн ааштай нэг найз үз бай. Аа ерөнхийдөө бол ингээд нөгөө нэг өөр өөртөө хань чаддаг юмар нь л очиж найзлж тед нараас суралцах дуртай. За одоо шинэл мөнгөн цатрал гээд одоо шинэл хятад хэлтэй одоо Бээжинд юуны худалдааны төлөөлөгч хийж байгаа худалдаа аж үйлдвэрийн тахми худалдааны төлөөлөгч хийж байгаа манай нэг басны найз байна. Тэр хүнээс болохоор би бизнес одоо яаж өдөртөө зохион байгуулах уу гэдэг талаас нь зэрэгүнтэй суралцах гэж илүү найзлдаг. Одоо нөөөр хэрэгтэй юмараа одоо мэдээл тэрнээс суралцах гэж хэлэх юм уу тийш найзлдаг. За тэгэл одоо зүгээр яг их сургуулийнхан байна 10 жилийнхан байна 10 жилийнхэнтэйгээ бол зүгээр нэг тийм дурсамжаа ингээл хуваалцдаг хуваалцах гэж эсвэл тэрийгээ тань мэдрэх гээд те тий аха зүгээр тэрийг зүгээр л тэрийг сонсох гоё байдаг зүгээр л өнгөрсөн тэр дурсамжтай уу юу тэгэл 10 жилийн хөөрхөөрх үерхэл мөрхэл ч юм уу те Тэгэл 10 жил гээл ярангуйч нэг хоорондоо үерчээсэн үерхлүү тэгэл нэг янз янзын тэмцээн орлоонд орчихсны тэр дурсамжтай байдал тий Тэрийг сонсгож хамт цугулж яадаг аа тэгээд яг бодит амьдрал дээр хоорондоо яг одоогийн байдалд бол хоорондоо бас ингээд тодорхой өөртөө хийж байгаа ажиллаар бивэндээ туслах маягтай ингэж найзалж байна. За их сургуул гэдэг нэгүт 10 жилийнхнийг отоход арай жоохон илүү татна миний хувьд бол яагаад тэр нөгөө урд хятадд нөгөө оюутны байранд ингээд 5-6 жил яг оюутны байранд өрөөндөө 6 толуулаа ингээд хавцтай байц учраас манай гэж нөгөө 13 дөрөв хүүхэдтэй байсан баг тална нэг өрөөнд амьдчихсэн байх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг тэр хүүхдүүд нь хооронд айгүй тоцсон бас. Тэг ерөөдөө ингээд бүр яг чин сэтгэлээ онгоолгоод аа бэгүү юмаа ярьдаг хүмүүс нэг 2-3 байна. Аа тэгээ бусдаас нь болохоор ерөөдөө суралцах маяг ихтэй. Тгийж найзлдаг гэх юм уу да. Яг зүгээр дүгнэж хэлэх юм бол. Чи яаж найзлж байна? Би юу? Би ч айдаар нь 10 жилээсээ бүр багасаа нийлсэн, бүр багасаа найзлдаг байсан найзууд маань одоо л найзлсан найз байхгүй байгаа байхгүй юу? Тэг би өнөөдөр найз гэдэг ингээд нь за ээж найз гэж ингээд эхнээс нь бодоод ингээд хэлсэн чинь. Найзуудтайгаа багасаа найзлж байгаа л сургуулаасаа шилжээл. Тэгэл тэр шинэ очисон газраасаа шинэ найзуудтай болоод Тэгээд нөгөө шин газрын шин сонио хачин шин юм үйл явдалтай найзуудтайгаа байжгаад нөгөө хуучин найзуудтайгаа яриад ингээ яхалаар нөгөө хуучин найзууд маань намайг ямар сургуул сураад байгаа ямар ачин байгааг мэдэхгүй учраас нөгөө сайн ойлгодог учраас сүүл рүүгээ ингээ нөгөө тэрийг ярихаач байгаа л тий тэр сонио хачин гавуулцгаач байсараад холдоод сүүлийнхээ ангийнхантай илүү дотн болсон байна. За ингээ сүүлийнхээ ангийнхантайгаа илүү дотн байжэд 10 төгсчөнгөө их сургуульд орох болонгууд их сургуульд орсон найзуудтайгаа илүү дотн Ягаад тэгэхээр тухайн цаг мөчид илүү их цаг өнгөрөөсөн байна. Тэгээд нөгөө өмнөх найзуудтайгаа бас ингээд сургууль соёлынхан талаар ярихлаар тэд нар чинь шал өөрөөр мэрэгчлээ өөрөөр сургуульд орсон учраас бас ингээд хаяа давуулзаал уулзах нь багсаал ингээд сэрэгэл их сургуулийн найзуудтэй илүү дотн болсон байгаа.
За ингээ одоо харсан чинь миний хамгийн татан найзууд ерөөсөө их сургуулийн найзууд. А тэгээд ажилт хийжсэн хамт ажиллаж исэн найзууд л одоо үлдсэн байгаа аахгүй. А бусад найзуудсаа болохоор одоо мэдээж холбоотой сошиал холбоотой сайн найз амайзаг холбоотой гэдэг ч гэсэн яг ингээл бүр амар нарийн ширээ юм ярьдаг ч юм уу. Ярих гэхэлэр мангар олон жилийн одоо нөгөө яриаггүй санайчин гар ингээд хөндөрцөн ч юм уу. Одоо нөгөө яриаггүй юмнууд нь арай л энэ олон жилийн санайчин болцсон. Тэгээд жишээлбэл 9-р ангиасаа хойш ингээл олигтойш тухтай уулзчихдаг. Явсараа л олон жилийн дараа ингээл тухтай ярьсан ч гэсэн ингээд нэг тэг яа ингээд бие биенийхээ санай ачаа бүр нарийн ширинг ингээд мэдчих чадахгүй болчихсон. Багаар нь л бие биенийхээ төсөөлцгөөгөл ч юм уу. Нэг тийм болцсон юм байлээ. Тэгээ одоо юу гэсэн миний надад үлдсэн найз маань одоо яг ингээд гарын 5 урунд л одоо найз байдаг. Тэрний одоо ингээд яг 4 настай бол айгүй татна байдаг. Тэгээ 2 нь болохоор манай их сургуулийн найз, 2 нь болохоор одоо яг анхны манай найзад. Яг хоёр хоёроор нь яг ингээд тэр хоёртойгоо их сургуультай сайн найзлсан, тэр хоёртойгоо нэг ширээний одоо эргэн тойронд ойрлцоо суугаад найзууд болоод ингээд үлдсэн. Тэгээ тэр хэд маань нөгөө амьдралын яг нөгөө хамгийн сүүлийн одоо цаг мөчүүдэд ойрхон байсан, хамт байсан, тэгээл хамгийн хэцүү тулгарч ирсэн тэр агшингуудад одоо ингээд яг л нөгөө нэг юм өөрийгөө олохгүй хэцүү мэтсэн байсан тэр бүх цаг үедээ яг энэ найзууд манай таатай хамт байсан болохоор энэ найзуудтайгаа би ингээд илүү тотноо үлдсэн болов уу гэж одоо бодоод байна. Тэгээд хүмүүсийг ингээл нөгөө багасаа найзлах найзэгт надад нэх гоё санагдал. Юу ямар гоё. Өөр ингээл багасаа олон жил амар гоё. Энд чинь амар азтай байхгүй юу? Тийм ээ. Чи нөгөө нэг ерөөхдөө нөгөө сүулт найзлах найзуудтайгаа илүү дотн юм биш үү? Тийм. Тийм. Би чинь болохоор нөгөө бүр анхныхаа бүр багийн найзуудтайгаа илүү ойрхгүй. Сүулийнхаа найзуудтай болохоор арай хоёрдугаар шатал юм. Харин тийм ээ. Тэгэнгүүт одоо ингээл харахаар чинь яг ингээл тэр олон жилийг биевэндээ цагийг гаргаж чадсан тэр бүх одоо мэдээллүүдээ те цаг алдахгүй биевэнтэйгээ холбоотой байж чадсан те тэр мэдээлэл жоохон хоорондоо удаашруулалаа ингээл мэдээлэл дамжуулалтан жоохон удажчих юм бол тэгээ жоохон өндөрчих магадaltaа шүү дээ. Гэтэл ингээд одоог бол ингээл 20 хэдэн жил 30 хэдэн жил тэгж 50 жил ингээд олон жил найзласан хүмүүсийг сонсохлоо надад амар гоё атаархмаар ямар гоё юм бэ биев нэг ийм удаан таньдаг гэж бодогдож байгаа шүү. Би тэгтээ айгуу сайн одоо хурцлээгээд байгаа уянга мянга гээд байгаа шүү. Бид чинь нэг тэгж амар аюу сайн найзууд мөртлөө. Найзууд чинь ингээл хамт кино үзэл хоолн ороод салхиагаар хамт гараал тий ингэдэж штэ. Бид нар ч баг тэгдвэр штэ. Хоолн л нэг нөгөө төрс өдр мөдрөөр хоолн л орно. Кино мэнэ ерөөс үзтий салхимал ерөөс гарч байгаа штэ. Та нар яаж контакттай хоорондоо? Зүгээр нэг нэгний хамт очивол аюу их ярьдаг. Хоол хийж идэл яриала. Тий хоол нэг нэгний хамт гэрт ингээл бараг бүх өдржингөө ярьцсан шүү дээ. Вино миного бэлдэж аваал. Зя, тэгэхээр би нэг ингэж утсаахгүй. Бид нар ингээд нэг найзлахтаа ингээд ойролцоогоор миний л одоо төсөөлж байгаагаар магадгүй миний буруу яж магадгүй. Тэгэхээр маань сонсож байгаа сонсогчид бас өөрсдийнхөө үзэл бодлыг доор бичээрэй. Би ингээд ботсон. За, хүүхд сургуульд орлоо. Одоо 6 настайдаа орж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр 6-аас нэг 11 12 хүртэл нэг бага насны нэг найзын тийм харилцаа ингээд суралцаа тэр нэгэ найзтай болоод 12 3-аас дээш нэ одоо 10 жилийн төгслөө нэг өсвөр насны найзын харилцаа бас нэг өөрөө л авчин тий. Тэгэнгүүтлээ их сургуульд ороод ингээд жоохон бие дагаад нэг насан төрснийхаа дараа 20-аас дээш ч юм уу их сургуулаа төгсөөд ч гэдэг юм уу тэдрийн бас нэг юм залуучуудын найз нөхөрлөл бас нэг өөр байгаад тэгээд 35 6-аас дээш одоо 40-аас дээш гэдэг юм уу эдэр насны одоо яг амьдралын эдэр насны найзуудын бас харилцааны гөр байгаад одоо манай ээж нарын ээж аавын үеийнхний найз нарын харилцаа бас ингээд эдэр ингээд бүгдөө хоорондоо ингээд нөгөө нийгмээсээ болоод тэгдэм үе үеэсээ болоод тэгдэм ингээд амир өөр өөр юм шиг санагдаад ахгүй ингээд 5 6 төрлийн юм давхрахтай ингээд өөр байгаа юм шиг санагдаад тэг хүн болгоно л яг энийг ингээд туулдаг юм шиг санагдаад хүн болгоно л яг тэр мөрчүүдийг амсаал ингээд Тэгэхээр энэ бүх энэ одоо хүүхэд насны, өсвөр насны, залуу насны одоо тий эдгэр насныхаа одоо ахмад үеийнхаа энэ бүхнийг ингээд хамтдаа нэг найзаар ч юм уу тий эсвэл хоёрхан найзаар ч юм уу ингээд нэг хүнтэй маш удаан найзлах нь надад амар агуу санагдтал байгаа байхгүй юу? Вау гэж хэлмээр санагдтал байгаа байхгүй юу? Тэгэл энэ дунд ч ингээд найз хэд л бол хэд хэд ингээд ян танд тий шүүхтэй, шигшигтэй ингээд өөрчлөлттэй явна шүү дээ. Мэдээж би олон энэ нэг хажуу одоо найз найзуудыг одоо ингээд бүр сайн найз биш мишин гэж бол яриаггүй шүү.
Энд бол хугацаа бол бас янз янз л байдаг бах. Чухам удаан айдас ирнээсээ зарим хүмүүс нь одоо бие бинийгээ бас сайн таньж мдээгүй байх тохиолдол бас байдаг л бах. Тэгэхээр тийм байж бол. Тийм. Тэгэхээр энэ ингээд өөр өөр ийм мөчүүдэд ингээд найз нарынх найз нартайгаа ингээд харилцаагаа хадгалж авч явна гэдэг чинь бас амар тийм ухаан шаардах юм шиг. Энэ бүхнийг зохицуулаад амьдралынхаа, ажлынхаа, тэгээ өөрийнхөө карьер, мэрэгжил, хүүхдүүдийнхээ, гэр бүлийнхээ, ээж аавдаа тэгээ бүхнийхээ ажгаар найз гэдэг орон зайг ингэж хадгалж авч явна гэдэг бас бас юм ухаан шаардсан юм болов уу гэж би одоо бодоод байна. Тэгээ бас магадгүй. Тэгэхээр та энэ тал дээр жишээлбэл найзтай яаж цаг гаргаж ийн? Найз гэдэг хүнд яг амьдралаасаа юу н хичнээ. За хувилах нь чаашээ. Найдад юу н хэр их одоо ачаал бүгд л өгч ийн? Яг л шудраг хэл. За яг шудраг хэлээг үл би сая сүүлд нэг саяхан нэг сарын өмнө нэг хоёр тестийн ном авсан. Өөргөө тань мэдэх гэх тестийн ном аваад нөгөөдгөө ерөнхийдөө юу ч чухалчилж амьдрэх хүн бэ гэдгээ мэдхийн тулд тестлээд үзсэн чинь найз мэз бол бүр сүүлд юм биш юм. Оо за. Тэг их үргэлж ант. Тэгэхэр ч одоо манаа нүм өгслөө мөслөө мөн бүр хоош явж байгаа байхгүй. Ер нь хийдөө нэг тийм айгу сонин найзлдэ штэ ингээл. Бид хоёр бол ерөөсө хөө бид нар бол ерөөсө хоорондоо тэгж хэрэлдэж уралдаж бол үзейг одоо уугийн хөшлий бид хоёр бол. Ерөөсө нэг ч хэрэлдэж байгаагүй. Тэгсэн мөртлөө а яг хүслээ бол одоо лама могол загнуу загнуу чи одоо ингээш тийг аччих тээ энийг тэгж чадахгүй маадахгүй гэж нөгөөд чинь бол загнаа. Загнах үед нь харин өөдөөс нь сөргөөцөлж юмсэ хэрэлдэдэг үү. Аа за за гэл угаасаа юм ингээл энэ хүн чинь ингээд энийг мэддэг. Миний хувьд бол авлах товчоо гэдгийг өөрөө хүлэн зөвшөөрсөн учраас энэ хүн бол зайш хүнийг мэдчихэж байгаа гэдэг хүлэн зөвшөөрсөн учраас өөдөөс нь арцалдаж яан зэрэг юм ерөөсөө яахгүй. Тэр ярьж байгаа мэтраас нь өөрөө хэрэгтэй юм шингээж аваад хэрэггүй юм нь хайчдаг. Тэгээс хамгийн гол нь манай хүмүүс манай найз маань яг хэрэгтэй голыг нь олж хилдэг байхгүй яг real яг англиар бол ингэж чинь яг real гэсэн яг үнэн яг үнэн бодит димэл ярьж дээс гэж хийс өрсөж тэгнэ нэгэн нэгэн мөрөөдөл тэ одоо ингэж нэг алс хол их тийм ерж явахгүй ерж яг одоогийн яг бодит байгаа нөхцөл төр шууд ерж ингэж төс тас бушана ярьдаг учраас яг нөө тэр зан чанараараа ингэж нийлчдэг учраас өөр ингэж төсөд ингэж нэг далдаагаал дулдуулдаал ингээл тгий ингээл ингээл талдагнаал яа тиймэр шаардлага байдаг аахгүй гэдэг. Аа. Уянгаас ихтэй яг тийм завтай шүү дээ. Аа. Айгуу тийм шулуун шудраг яг нэг бид гурч яг нэг ерөн тал нь эртэй шүү дээ. Иршүүд дээ. Нөгөө хоёр маань ингээл харахад царайдсан тийм эртэй царайтай биш айгуу дайггүй. Зөв ерөнхийдөө зан характерын хувьд айгуу тал нь эртэй хүмүүс шиг ааштай хүмүүс аахгүй. Аа. Ер нь бид гур ерөн тийм шүү дээ нэг тийм эмгтэй хүмүүс шиг бүр ингээл тийм жижиг сажиг юм акцент өгөөл тэгэл ямар нэг юм ингээл нервтэй стресстэй байдаг юм. Ер нь тийм төрлийн хүмүүс биш аахгүй юу? Тий. Ер нь юмны дандаа тийм ерөнхий байдлаар нь хардаг нэг тийм жижиг сажиг юмнуудыг баг анзаарахгүй хайснасаа болж хүмүүст адлуулдаг. Тийм төрлийн хүмүүс аахгүй юу? Тэг найзд тэгвэл баг хоорондоо төстэй за төсгүй бас найзд ч бас вэдэ юм а тий ингээ хараад хахад Яг яаж хоёр би нойлгох юм болоо гэмээ шал хоёр өөр сонирхолтой хоёр өөр сэтгэлтэй хүмүүс ирсэн байдаг шүү дээ. За таны хувьд тэгвэл одоо дараа би одоо өөрөө яа өөрөө хариулъя зэ. Эхлээд танаас. За найзгүйгээр одоо бай гэвэл байж чадах уу? Найзгүйгээр амьдар. Аа тэг юм бол ястаа баг лам л болох байх та. Лам болч л амьдрах хэрэгтэй болох хичээ найзгүй миний хувьд бол хэцүү яа тэгэхээр би чи ингээд одоо ингээд заримдаа нөхөртөө ярихгүй юм гарна шүү дээ бас ингээд нэг одоо чимээгүй нэг арай өөр ярих юм бас байж шүү дээ тий одоо жишээлбэл би өөр хаа ингээд хамаатан садны тухай би нөхөртөө жон жон гэе яриад ажиллах байхгүй юу за тэгэл тэр чинь амьдрал юм чи ингээд миний өөрийн хамаатан ах дүүнэрт ингээд учирж байгаа зовлон гэршээл баяр гоо нэг юу яадаг юм те тэр чинь би ингээд яри эмгтэн юм чи угаас яарч тайвшрал шүү дээ тэр гадагшаа ил гараад яг тэр нөхцөлд одоо найз хэрэгтэй байгаа хөөхгүй яг ярддаг минь намайг сонсдог тэгээд хамгийн гол нь ингээд ярихад яриа нуудаас тэрийг сонсчоод зүг бурууг нь тунгаагаад яг зөв шийдрийг ингээд зөв талд нь эргүүлж өгдөг нэг тийм найз хамгийн чухал хөөхгүй хүн болгон нар очиж талдганаа тахгүй. Тэгэл нөгөө л хүслээ дээр л очиж жон жон гэж штэ. Хүслээ ч одоо миний хувьд нөгөө нэг христийн сүмний нэг юм урд тура хөшиг тавьчаал нэг яргийн сосод дүмсэж штэ. Аа нэг хаалгын цаанаа.
Тэр шиг л нөгөө хин амт. Тэгэл нөгөө чинь нөгөө хамгийн юм ажилт сонсго. ингээд нөгөө Бош чи яач вэ? Завтай юу? Завтай гэвэл араас нь алттай юм шиг уцаар агаад хэлчихсэн очил та 2 3 цаг жон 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 гэс нөгөө яма ярьчаал. Тэгээ нөгөө чинь дундаас нь сонс сонсч бол үлгэж явж яг хэрэгтэй минь хэлэнгүүт нь. Тэгээ би чинь ямар нэг ингээд шийдэлсгээд хүн бэрхшээлтэй асуудал тулгархад ч гэсэндээ бас л нөгөө найз дээр очино. За одоо нөгөө чи ингээд байна тэгээд энэ одоо яах вэ? Ингээд байна тэгээд энэ яах вэ? Аа. Миний ганц зөвлөгч ахгүй бүр яг 100% зөвлөгч. Аа. Аа. За тэгвэл ийм чухал үүрэг реалтай хүнээс ч одоо хаал байна гэхэл ч бас хэцүү шүү дээ. Хэцүү хэцүү тий. Одоо хамгийн гол нь нөгөө найз нар чинь бас яг ийм үед бас жоох ингээд зайн холдох гээд идэм байх. Нэг нь гэр бүлтэй нөгөөх нь гэр бүлгүй нөө яваад ахаар. Одоо би ингээд гэр бүлд тулгамдж байгаа асуудлаа ингээд ярмаарэд нөгөө чинь гэр бүлгүй байхаар зарим нэг юм ингээд жоох ойлгохгүй талтай. Ойлгосон ч яг нөгөө яг бүрэн утгаар нь харч чадахгүй талтай. Учираас одоо би бүр найзгаа хурдан хүнтэй суув. Хурдан хүүхэд гаргаа шахаад байна. Аа, тэгээ штэ нэрэ тий. Тий, нэг тэрэн дээр жоохон тэгээд юм байна лээ. Аа, юуний? Юуний хувьд, найзуудын хувьд нөгөө яах нь? Одоо бивинээсээ суралцах гэдэг тал дээр таны хувьд одоо жишээлбэл зөвхөн та ингээд суралцаад байх нь мэдээж одоо ингээд хүмүүс ярихлаараа ингээд өөртөө тий өөрийн чинь ингээд одоо яах сэтэлжүүлэх одоо мундаг хүмүүстэй очиж найзалмайл гэж хүмүүс ингээд хэлдэг шүү дээ. Тэгэхээр одоо за одоо би жишээ нь өөр төр жишээ авах гэвэл би очиад нэг мундаг хүнтэй найзаллаа. Тэгтэл нөгөө хүндээ би өөрөө ингээд ямарч өгөөжгүй найз нэм шиг байвал яах вэ энэ тохиолдолд? Хүнээс сороод хүнээс сурах гэж байгаа юм шиг ингээд яадаг нөгөө найзтай би бас ингээд тэр болдог ч юм болов эсвэл нөгөө найз маань намайг бас ингээд би явандаа ингээд тэр хүнд ингээ бараг найз биш сүлдээ төвөг нь болох үедээ ч гэдэм үү тийм юмнууд ингээ бодолж байгаа байхгүй юу одоо ингээ мундаг мундаг хүмүүстэй найз аж сэрэг хүмүүсээ суралцах хэрэгтэй юм хэрэгтэй гэхдээ тэгэхээр одоо ийм нөхцөлд одоо юу гэж бодож яах юм ямар нэгэн байдлаар өгөө аваа байгаа учраас одоо өөрөөр хэлбэл яг зүгээр ингээ товчхон тайлбарлах юм бол яг тойр хөдөлгөөний шилжилт үг юм байна та өгөө аваа байгаа учраас тэнд контакт үүсээд харилцаа үүсгэдэг юм байна нэмэх хасах зэнийг хоорондоо таталцж байгаа юм шиг тэгэхээр тэр хүмүүний одоо чадвартай нэг тал байлаа гэж бодоход миний бас өөрөө чадвартай тал байгаа бид хоёр хоорондоо ингээ солилцоод байгаа учраас удаа найзлаад яваад байгаа а тэрнээс зүгээр яг нөгөө нэг чиний хэлчих шиг тэр болоод байгаа бол тэр хүн аль хэдийн тэр шагаад яваад байгаа шүү дээ найзлахгүй шүү Нэг удаадаа яг зөвлөгөөгөө туссан байж болох юм. Хоёр дахь гуравтаас угаасаа уулзахгүй цухтнаа гэдэг. Тийм шүү дээ, яг тийм. А хэрвээ тэгээд зүхтээд байгаа хүнийг бол би өөрөө тэр болоод байгаа юм. Эсвэл ингээд надтай контактлах сонирхолгүй байгаа мэн гээл зүгээр маш ингээд л ойлгож байгаа гэх юм. А тэгэхгүй зарим нэг нь ингээд амар муулал ингээд тийм ингээд их цавтаа болсон даадаад зүгээр л уулзахыг тэр хүн зүгээр л өөртөө ч уулзахыг хүсэхгүй байх. Ямар нэг юм ч таалагдахгүй байх тийм. Зүгээр л тэгэл хайчих. Зүгээр л орхио явчих. Тэгэл дараагийн өнөргөө. Одоо яг одоогийн байдлаас бол надад чинь тийм хүмүүс бол байгаа. Зүгээр л харилцахыг хүсэхгүй байгаа зүгтж байгаа. Харилцааныхаа хувьд ч гэх мэт тийм. Бусад юм нь бол нэг тийм онцчгүй ч тийм нүнүүд бол байна. Аха. Жишээлбэл одоо би одоо нэг нэлээд хэдэн жилийн юм ингээл жишээлбэл нэг найз өхнөр жишээ авч яана л да. Нилээ хин нилээ олон жилийн өмнөх. Тэгээ тэр найз охинтойгоо ингээл уулзах тааланд надад ингээл нэг хувийнхаа юу гэрдэг усхгүй. Гэр бүлийнхаа нөхрийнхээ асуудлыг яриад Тэгэл за эхний нэг удаа ингээд сонсоход окей. Өөст ингээд тусалчихын сан мэдээж л одоо ярьж байгаа юм чинь бас ингээд тусламжгүй гал асуугаал ярьж авах гэж бодсон шүү дээ хүн чинь сонсохлоороо. Тэгэл за эхлээл ингээд сонслоо. Хоёр дахь гуравтаас дахиад ярангуут нь за энэ хүнд үнэхээр гарц хэрэгтэй байгаа болоод л яриад байгаа юм болоо гэж бодлоо. Амхантай л чадахгүй байж тэгэл хайлтуулд ойлгоод эсвэл ингэсэн дээр юм уу тэх юм уу гэх юм уу гэж зөвлөөд ахтай угаасаа өөрөө трий зөвлөгөө хүлээж авахгүй нэрнээсээ дахиад дараагийн удаа нөгөө проблема яриалч юм уу. Сүүлдээ хүн чинь нөгөө нэг олон дахин сасаад ирэхлээр ингээд би чинь залах шүү. Тийм. Би чинь бас өөрөө амьдралтай ингээд хүн чинь ямар ихтэй ирээл нөгөө проблема яриал. Түл чи ингээд үзэжтэй гэж санал болохоор сандлын маань авахгүй нэрнээсээ дахиад нөгөө проблема яриа. Сүүлдээ тэг хүн залахад тэг уулзахаас жоохон төвөгшөөгд. Тэг явсараа л тэгэл ерөнхийдөө хүн дээр бол тэгэл холбоо жоохон ингээд хүндэрсэн байхгүй. Тэгээд сая интернетээс нэг юм уншаад ядсан чинь найс нараа ингээд яадаг бивэндээ ингээд нөгөө нэг юутай өг тэ таны хэлгээр нөгөө нэг өгөө аваатай гэдэг шиг
хин нэг найзнаас айл болох ингээл өөртөө одоо нөгөө урам сэтэлжүүлэх те бие бинийгээ ингээд ханьсаад хамтдаа ингээд босгоод босгон байгуулчих юм найз нөхөд хэрэгтэй мэрэгтэй гэдэг яасан чи шууд маа найз хүн ингээд тэр нүд нь санаанд бууж байгаа аахгүй аа магадгүй нэр тэр үед би найз хүнтэйгээ харьцаа бэлсэлчлэг ерөөсөө л юм байсан юм байна да. Тэрэнд болохоо би аага санаа зовол одоо ингээд надад одоо гомддаг байхтай ингээд тагчиг болчдаг гэж бодоо л гэдэг байсан юм. Тэгэхээр бас нэрээ яг энэ талаас нь бас хүмүүс бодох юм бол бас ойлгох юм биш үү? Тэгтээ ялангуяа ингэж эмгтэй хүмүүс одоо ингэж амьдрал дээр чинь бас эрэгтэй найз байх, эмгтэй ш найз байх шүү дээ. Эрэгтэй найз нарт бол нэг тийм асуудал гарах юм баг. Эмгтэй найз нар дунд яг нэг тийм нэг амьдралаа ярьчаад айгүй ингэж жон жон гээл тэгээд гол нь ингэж шийдлийн ингэж санал болохоор тэрийг яг хэрэгжүүлэхгүй мөртлөө яг нөгөөдхөө байн бай яриад жон жон гэдэг хүмүүс айгүй хэдэг. Харин тийм тэгэхээр айгүй хэцүү гэдэг тийм. Алхахмаар тийм хүмүүс үндэж чинь ялангуяа эмгтэй хүмүүс эмгтэй найз нар дотор. Гэтэл тэр нь бол яг хаа цөөлдөө. Яг тийм хүмүүс чинь уусаа цухтдаг юм уу? Би ч гэсэн тэгэл цухтчихсан шүү. Харин тийм хилээд олох боломж одоо тэгээд одоо яах юм? Тэгээд нэг юм адахын дахин яриад гарчих гэсэн шүү дээ. За тэгвэл одоо нөгөө нэг бас ингэж яригадаа тааш нөө. Сайн явхад найз мундахгүй гэд. Сайн хүн одоо амьдрал нь одоо сайн явахлаар эсвэл ямар нэгэн байдлаар одоо амжилттай сайн явж тийгүүд нөгөө найзууд ихсэл тэгэл найзаа гэж хүм болго найзрахал найзаа гэж гараад ирдэг гэж хүмүүс ярьдээ штэ тэгэл яг хэцүү болоод ингээ өнгөтнөө найзын чанарын танигдал нөгөө ол найзаас чинь ихэнх нь алга болоод яг л нөгөө амьдрлын найзтай амьны найзлахыг үлддэг мүлддэг гэж хүмүүс яриад байдаг штэ танд юу нэм юм тохиолдчихэв үү наач мас сайн оо одоо ингээ жишээлбэл манай хамаатны одоо ингээл ихнэр мэхнэр аа шүү дээ ингээл 40 бараг 45 6 7 өрчмөс байх. Тэгэл ингээл одоо үди 45 6 өрчлөний найз найзаа ингээл сонгохтой үртэл ямар хүн сонгоод найзлаад идэв чаавас гэж бодхоор хүмүүс бас байш. Тэр чи амьдралын насны туршлагаар бодход. Тэгэхээр тэр зүгээр нэг хуй хүний төлөвчлөлтэй айгу холбогдлоо юм шиг үлээ. Ингээл жоохон ерөнхийдөө хуй хүн өөрөө жоохон тийм хийсэр хүмүүс сэтгэлгээтэй хүн бол ингээд цайлган цагаан ч юм уу эсвэл нэг талаараа тийм хүн болгонд итгээл ингээл миний найз найз гэж бодоод яв. Би бол нөгөө би чин тийм юм биш. Би чин ер нь тийм ер нь яг нэг юм дээр л ингээл гацчихдээ нэг тийм доктор суурьшилтэй хүн шүү дээ. Нэг тийм нааша цааша ганхан баг. Тэгэхээр нэг тийм шин найз сонгосон байсан ч яг надаа ямар найз хэрэгтэй би яг аль талаараа нэг хүн гэдэг мэддэг учраас тэгэж хаамаагүй хүмүүстэй найзлаа. Тэгээд нөгөө нийтгүрт хоёрдугаарт бүр очиргоо огцон тэгээл нэг бүр амар олны танил одолоос тэгэл найз нөхөр нэмэгдсэн ч юм алга угаасаа бодит амьдрал дээр тий яг зүгээр ингээд энэ тентхийн үйл ажиллагаанд оролцоод ингээд явж хад шинээр танилын өрөө бол нэмэгдэж байгаа гэхдээ тэрэн дотроосаа би өөрөө сонгоод яг өөрөө сонирхлын хаан дээр юу тааруулаад хүмүүстэй илүү татна өрсөлдөж байна нэг тийж амар тэгж нэг санаанд таарахгүй бүр хэцүү үнтэй найзсан болохдог надаа л. Зяа, эсвэл олон янзын асуултаар болж ийн да 20 хэдэн жилийн найзын туршлагатай хүний. Эрэгтэй найз уу? За, эрэгтэй найз. Дандаа эрэгтэй үү гэхээр. Эрэгтэй найз гэхэлэр одоо хүмүүсийн нийтлэг юм ойлголт өгдөг те. Нөө эрэгтэй найз гэнгүүт за хэзээ гадлаа эрэгтэй найзаас эрэгтэй найз чи явсаргаал гэдэг эцсийн эмэгтэй найзтай одоо сайн талтай ч юм уу те. Тэрийг илэрхийлж чадахгүй учраас сайн найз нь болж явдсан шүү дээ. Эндэр гэл хүмүүс яриад байт юм биш шүү дээ. Тэгэхээр эрэгтэй найз нарын хувьд та юу гэж боддгий? Ерөнхийдөө ингээл ажиглаж байхад тэй хүмүүс чинь ер нь баг эмгтэн хүмүүсээс илүү айгүй төвшөлтэй юм аа. Ер нь ингээл би ч одоо зөндөө олд эрттэй хүмүүст ингээд найзлаа явж байгаа шүү. Нэг тийм яг миний өөрөө хувь хүний хараатартай айгүй таардаг байхгүй нэг олон долоо хэрэгтэй эргүү жижиг шажиг юм ингээд яриад тахгүй яг ингээл ерөхийн юм ингээд яриад явчихдаг. Тэг яг хэрэгтэй үед ярахад яг тусвал чаддаг. Үгүй юм үгүй за найз нь завгүй дараа нь л гэсэн үг хэлэхгүй байна. За найз нь ингээд туслачих гэдэг юм. Тэр байдлаараа гэхдээ би бол яг над ирчүүд ихтэй хүмүүсийн төрөндөр бол байрсан хүмүүс бол бац цогцтол доо ер нь үзэл бодол юу вэ гэхээр яг маатгүй найз ээж маатгүй гэхдээ яг нөхцөлөө зөв бүрдүүлэхгүй бол найз гээл хоёулаа хамт байгаад дэвс бас эвгүй уур амьсгал бүрдээ удаа дэвс харин тий би бас яагаад энэг хэлж юм гэхээр би өөрөө яг ийм байдалд бас орж исэн байхгүй та мэдэн штэ барыг аюулуд би найз хин за яал гэсэн нэрээ хэлчихтий. Яг гэнэ нөө найз гэд өөрөө эмхтэн бодоод идэг.
Тэгээ тэр эрэгтэй найз нь надад амар цаг гаргаал, ингээл надад туслаал, ингээл үүснээс амар баярлаа. Хаста найзаа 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 гээл найзгээ бодоо сэтгэе явж байгаа гонгод нөгөө эрэгтэй найз маань болохоро ингээд шал өөрөөр хизэнээс бодож эхэлсэн нь бол мэдгүй л да. Анх бол найзаал гээл эхэлсэн л ах л да. Тэгээ явцдаа өөрөөр ингээд бодоод хардаг болсныг мэдгүй байжгаа. Тэг ингээм амар гой найзаа найзаа гэж бодоод ингээд явж байгаа гонгод генет ингээд сэтгэлээ илэрхийлдэг юм уу? Эсвэл бэлэг мэлэг өгөөл ингээд харилцаа өөр тийш олонгод амар их үнийг тийм хоортогдож байгаа юм шиг мэдрэмж төрөл нэг тийм сонин амар ихтгэл хамаг юм аярцсан те яг л найз гэж бодлоо ингээд амар ихтгэсэн байсан чи бүх юмыг ингээд өөр болгох чин гот шууд ингээд миний л урам хугараал тийш шууд харьцаа тийш шууд би харьцаагаа тасалж ийсэн. Тэгээд тэг дээрэс нь тэрүүнийг чинь хамгийн гол нь хамт байгаа хань ижилч ойлгохгүй штэ. Тэгээд хань ижил бол хажуунаас байнгын төвшөө ол хилээл за сайн найз гэж юм байдгүйм аа наа хүн чинь өөр бодлоготой найз байна аа гэл ингээл хилээл хэлсэн байхгүй юу. Нэрэл яг тэгэл тийм байдал илрэнгүүт надад төрчл ингээд яхаа өгөөс сэтгэл төрөл. Тэгэхээр би нэг одоо нөгөө альпаар тэр хүний цагийн үрээл бол найзаа гэж бодоод яваад хад тэр хүн ингээл өөр юм бодц яваа. Надад төрчл ингээл өөртөө өгөө мэдрэмж төрүүлэл авчиж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ би энэ эрэгтэй найзууд дээр би өөр яг миний ганц туршлага бол ийм жоохон тааруухан байгаа учраас миний хувьд эрэгтэй найз гэхлээр бас жоохон эвгүй санагдаад яг найз байхгүй гэж гайхаад идэв хөөе. Тэгэхээр бас яг найзтай хүмүүсийн нэрэ бас энэ бодлыг мань өгөө хийгээд доор бас тийм найзууд хангой туршлагуудаас ингээд комментэр үлдээгээрээ. Тэгэд үнэхээр яг ингээд маш гоё найз байгаа тий нөхрөмж ойлгоол ингээд тал талд ингээд эрэгтэй найзуудтайгаа ингээд насаараа ингээд гоё удаан найзлах хүмүүс бас ээж болно шүү дээ. Чи одоо хүн болго өөр юм бичээ. Бас тийм гоё түүхийг сонсомоор энэ нэр юмгээ. За танд одоо яг жишээлбэл өнөөдөр эрэгтэй найз байгаа юу? Яг одоо өнөөдөр бол яг хитэн найз байгаа байгаа. Байгаа уу яг. А тэгээд ажил дээр ажиллаж байсан, хамт ажиллаж байсан найз нэр бол байгаа. Аа. Хамгийн гол нь тэр нөгөө нөхцөлийн бүрдүүлэхтэй л анхаарахгүй бол найз гээл хойлохна байх цагийг их гаргаал. Тэгээд жоохон гэтээ анханасаа ерөнхийдөө яг чиний юун дээр ингээд сонсож байгаа ч гэсэндээ анханасаа ингээд нөгөө өөрт нь жоохон талтай. Тэгээд найзын шугамар өөрт нь ойр татсан ирчүүд бас нэг хэсэг байхад а зүгээр анханасаа яг найзуд байж байгаа явцын дунд ингээд тасаад ч юм уу хэл яах чи. Тэгээд нөгөө охин нь одоо өөр хүнтэй найзлал эхлэнгүүт гинт ингээд харамсал хийх ч юм уу яах чи. Тийм тохиолдол ч байга. Айл айл нь л байна. Тэгээд би миний одоо зүгээр тэр нэг ингээд эхтэн үнийг яг ингээд хоорондоо ингээд эхтэн үнтэй хоёр хүнтэй хоорондоо таталцах нэг тийм процесс үүсгэх нөхцөлийг бүрдүүлэхээсээ лайлахор зайлс гэдэг хоёулахна хамт байх. Тэр чинь аюул рисктэй найз юм биш үү? Ямар хэцүү юм бэ? Тий, би ерөнхийдөө эмгтэй найзуудтай дандаа хүндлэнгийн эмгтэй хүмүүстэй байхтай найзлд юм байна. Тий, юм хийдэг. Тэгтэр чи ер нь бол харилцаа юм яаж юу ч болоо билээ гэхэл тий, хэцүү юм биш үү? Ер нь риск ядрах амжилт. Тэгтээ хөөе. Тэгтээ бас нэг юм байд шүү дээ. Одоо чи нөгөө нэг юм одоо бүх цэцэрлэгээс ингээд найзлсан ганц манай найз гэдэг шүү дээ. За нэрийг хэлээд юу хөө. За тэр найз чи хөөд болохоор одоо ингээд хэрэг өмнөхөр ингээд яг сэтгэлийн ингээд ямар нэг хайрцаа үүсгэрээс бол одоо энэ өвчнөө олон жилт чи бас үүсвэл үүсдэг шүү дээ. Тийм үү? А тэгэхэд яг ингээд яг нэг хүн нь өөрөө яг өмнөхөр тийм үүсэхгүй бол цаад хүн яаж ч үүсээд үүсэхгүй юм билээ. Үүсэхгүй юм билээ. Тэгтээ цаад нөгөө найзгаа бол найз гээд одоо хаа нүү ээж яваал яаж яваал гэнгээ ингээд санаа ингээд одоо тавьдаг тэгсэн мөртлөө юу л юм бэ? Тэр нь хэтэрхий дотн л байж болохгүй юм байна. Тийм ер нь аль тийхгүй. Найз бол найз. Тийм заагтай. Тэгтээ яг бүр амар дотн байгаа л хамаг юм арайлч юм уу. Тэгээд яг нөгөө охтууд найзлдэг шиг хамаагүй дотн байх юм бол тэр чинь яалчгүй л эрэгтэй эмэгтэй хүн юм чинь хоёр биенийг аль нэг нь өөрөөр харах энэ нөхцөл ач мөрч гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо жишээлбэл та нөхрөө амар сайн эмэгтэй найзтай байхыг нь одоо яаж дэмжих вэ? Ямар байдлаар? Мэдээж л одоо үгүй би гэл нү амар хүний өмнөс шийднэ гэж байхгүй шүү дээ. Тийм. Би бол одоо яг ажил хэрэг үед дээр бол яг сайн найз байж болох юм гэж байна. Яг амьдрал дээр зүгээр энгийн ингэ найзлаад эмэгтэй хүнтэй найзлах юм гэж бас байна шүү дээ. Аа. Яг ажил хэргийн шугамаар ингэ яах байсан шугамаар бас байж болох. Өөр дээр юм ярихгүй байсан яг нөхрийн ярьсан ч. Яг амьдралын ингэ найз гэл одоо жишээлбэл багасаа найзлах юм аа. Манай 10 жилийн найз маань ч юм уу бүр байрны маань найз маань гэл юм эмэгтэй найз нөгөөтгэнч цаанаа гэр бүлтэй те.
та нар ингээл хаяа дуулдаг, хаяа та зөвхөн найзуудаараа дуулдаг ийм байхыг та одоо жишээлбэл нөхрөө тэгээ явуулаад ах уу? Яг явуулах л ахал та. Тэгээ явуулсан гэсэн араас нь жоохон тандастал явуулах хэрэгтэй. Тэлээр нэ. Яалчгүй яг ингээд тийм эргэх магадлал өндөртэй тий. Тийм 100 эргэж чадахгүй ах уу. Тэр харилцаа ингээд сайхан найзууд байжгаад өөр тишээ санаандгүй байдлаар ингээд машгирчих магадлал өндөр байгаа учраас яалчгүй санаа зовоод ах юм шүү. Тийм. Тэгээ хамгийн гол нь манай хөрчин гол уянга тийм найз байхгүй л тийм яг үндэ. Тэгэхээр надаа яг нөгөө сайн төсөөлөлтөхгүй юм. Төсөөлөгдөв. Тийм. За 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 тэгвэл одоо эсрэг хүснээ те яг ийм найзуудын хувьд бол бит хоёрын бодол бол ийм байна. Тэгээд манай сонсогчид бас маш гоё жишээнүүдээ түүхүүдээ үлдээгээрээ. Тэгээд надад нэг гоё санаа төрсөн цагч. Хоёулаа дараа дараагийн удаагийн подкастууд дээрээ одоо ярилцж байгаа сэдвээ уучлаад онлайнаар зарлчихье. Одоо жишээлбэл өнөөдөр одоо дараагийн сэдвээ хойлсаа мэдгүй очирсан. Өнөөдөр яг юу хэлэхээ мэдгүй байна. Тэгэхээр сошиалхийн хуудасуудаараа зарлаад тэгээд хүмүүстэй нэрээ нууцлан захидал илгээх тийм боломж олгоё. Тэгэх юм бол заавал тэр хүн энэ хүн гэж нэр нь хэлээлгүйгээр тэр хүнээс ирсэн тэр нэг захидал тухайн ярихчсэн сэдвээ зарлцсан учраас тэр сэдвийн дагуу мэдээ захидлууд ирэн шүү дээ. Тэгэхээр хоёулаа тэр захидлуудыг бас уншаад хүмүүст бас тэр нэг түүх нэрийн тухай бас ярьж таа. Тэгээд ингээд бүр ингээд сонсож байгаа сонсогчтойгоо гоё оролцоотой ингээд явах юм бол бүр гоё болох юм байна да гэж бодсон юм. Жишээлбэл би ч гэсэн ингээд юм FM сонсдог байх та захиамхыг бичээл юм а явуулчих гэсэн ингээд амар боддог байсан аахгүй 10 жил мэлдээ ч гэсэн тий. Ингээд өөрийгөө уутламар гэхдээ нэрээ хэлэхгүйгээр одоо энэ шансыг хоёулаа гоё подкастн дээрээ эмгэгтэй ч үсттэй гаргая. Тэгээ дараагийн сэдвээ орчилж сэдвээ зарлаа. Сэдвээ маа гэхээ дагу нууц цагтлуудыг бид хоёрлоо мессенжерээр бид хоёрын одоо энэ подкаст нэр гарч байгаа цахим хаягууд руу та нар хүссэн одоо цахиагаа илгээж болно. Тэгээ тэр дундаас бид тээр уншиж хагаад ерөөсөө яг үнэнчээр хүний нэр нь одоо босад юуг нь задруулахгүйгээр тэр цахиаг нь уншаа. Давхар бас ингээд тэр сэдвүүдийг ярилцъя бол барс илүү гоё сонирхолтой болов гэж бодсон. Тэгээд бас өгөөчтэй зөвхөн бид хоёр биш бас дээрэс нь олон хүний энэ амдрал төхөд яригдвал гоё юм шиг санагцсан. За тэгвэл эсрэг хүсний найзуудын хувьд ийм юм байна. За тэгвэл одоо нэг өөр төрлийн нэг зүгээр бас насны ялгаатай. Аа, бас байж болно шүү дээ. Тий. Тэр бас надад айгүй гоё өгөөчтэй юм шиг санагдаад байдгийг. Тий, насны ялгаатай найзууд байна аа, байна бас бай. Танд бас зөндөл байгаа юм дий. Байна, байна, байна. Би чинь тийм хүмүүст бас найзлах дуртай. А өөрөөсөө дүү найз нар уу эсвэл өөрөөсөө ихч найз нар туу? Аль аль нь байна? Дүүч байна, ихч ч байна. Аа. Аль аль нь аюу гай биевнээсээ суралцах тийм юутай тий? Тий. Тий. Аа. Яа тийм найзууд байх шьт. Тэрнээс гадна бас нэг ийм найзууд бас би зөвөрөөрхөн жишээн дээр аваа ярьчих заяа. Гэтэ байд бод амьдрал дээр байдаг ахгүй ийм хүмүүс. Юу вэ гэхээр одоо шилэл би бол одоо миний талаас гэвэл одоо найз олонтой байлаа гэж бодъё. А тэгэхэд яг нөгөө намайг найзаагээ ботсон байгаа хүний үед би хамгийн чухал хүн болсон. А тэгээ айгүй их надаас их юм хүлээдэг. А тэг би нөгөөдхийн ингээд нөгөө хүн яг миний үед бол тийм амар чухал байр суурь биш учраас нэг төр хийгээд байгаа үйл надад зориулдаг юм анзаахгүй тий. Тэгэл нөгөө хүн ингээд байнга ингээд гомдлоо ингээд намайг тэгсэнгүй юм гэсэн үг бол тэгээ эсрэгээрээ нөгөөдхийн хит хит сосоо сүултээ тэртээ санагдаа шууд ингээд зайга барай л гэсэн бүр улам гоншигдаг юм уу те. Тийм төрлийн надад бүр 2-3 удаа тохиолдож ирсэн. Тэгээ аюул нөгөө яг надад өөрт бол амар тэртээ санагдаж байгаа хөөхгүй. Нөгөө үнд нь болохоор ингээд өөрөөс нь ингээд өөрийг нь голоод намайг хайчлаач гэдэг аюул тийм гомдол ирдэг. Тэгтл ингээд нөгөө ингээ хүрээ найгуу олон ингээ хүрээтэй би ингээ найзлдаг. Тийм тохиолдол. Ийм бас нэг юу бэ? Харин бас яг тийм нэг бас байгаа тий. Бараг хүм болгоны амьдрал юм байгаа ах шүү. Сонсож байгаа хүмүүс аяг бол яг нөгөө би жишээлбэл тэр хүнийгээ сайн найз гэж яг хараахан бодоогүй хад нөгөө хүмүүс намайг сайн найз гэж ботцсон тий. Өөрийнхөө одоо цаг хугацаа одоо сэтгэл өрхнөөсөө тодорхой хэмжээг ингээ сайн найз гэж зай гаргацсан байхад нь одоо чихэл нэг зүйлд уурхт нь очиж амжаагүй ч юм уу те за уучлаарай дараа очиж ийгээл ингээл байж тал нөгөө найз маань гомдоол те дараа нь хэвчэ чухал юм дээр авирсан чи ирсэнгүй ч гэдэм үү нэг иймэрхүү тохиолдол бас яг байгаад идэх те тэгэл ямар шууд яг чиний хувьд би чиний яг ямар найз чинь вэ сайн нөө өдөргөл ямар ярилтаа нэ штэ тийм болт тэгэхээр хоёр талд ингээл буруу ойлголтод яваадах тохиолдол бас айгүйх байдаг нэр яг үнэ
А зарим нь болохоор би тэр хүнийгээ миний сайн найз гэж бодсон байхад нөгөөх нь маань намайг өө зүгээр манай зүгээр нэг найз байгаамаа гэдэг бас боддөг байж ч болох юм тий. Тийм. Эсрэгээр. Тэр чинь одоо бас яалт мэдрэмжийн асуудалтай. Хүний харьцаж байгаа байдлаар хүн чинь энийг ямар төвшөнд авч үзэж чинь уг мэдэгдэнэ үү? Тэгээд анзаардгүй л ахгүй юу хүмүүс чинь. Тэгэл хүн чинь үйлдэлээр ойлгуулж байгаа шүү дээ. Яг ийм ингээ бүр миний яг чухал биш гэдгийг. Аа тэгэхэд нөгөө хүмүүс нэгээд ойлгуулах ах болно. Яг мэдрэмж дутуу байна л да. Ажиглахгүй байна. Яг өөр хороос гээд байгаа ах. Яг өөр хороос яг ийм л байх ёстой гэсэн тийм хөшүүн үзэл бодолтой байна. Өөрийнхөө хороо гэснээр би нэр нэг саяхан ийм сэтгэл зүйч одоо энэ Шведийн юу гэр бүл одоо тий найс нөхөд одоо хувь хүмүүс зөвлөгөө өгдөг ийм хүний юг уншлаа. Тэгсэн чи тэр хүн ингэж одоо юм гоё юм зөвлөсөн байна. Гоё арга зааж өгье. За. Ямар арга вэ гэсэн чи энд аргыг гэр бүл хүмүүс хосууд хоорондоо ашиглаж болно. Эгч дүү нар гэр одоо найз нөхдүүд хамаатан саднууд те хинч хоорондоо ашиглаж болно. Ажил албаны хүмүүс хоорондоо ашиглаж болно. Бие биенийг ойлгох хамгийн шилдэг арга. Одоо хамгийн энгийн элементарны арга ингэ нэ. За тэгсэн чи тэр нь айгүй амархан. Хоёр ингээ өвөл ойлголцохгүй байгаа, бие биенийг сонсч чадахгүй байгаа хоёр хүн ингээд тэр сэтгэл зүйч дээр очиад терапист нэг зөвлөгөө авч байгаа хгүй юу? Эмчилгээ хийлгэж байгаа бас сэтгэл санааныхаа. За тэгэл нөгөө хоёр чийстэн хоёулаа хоёр биенийгээ энэ одоо намайг тэгсэн мэгсэн гэл ингээл хэлсэн чинь нөгөөтх нь үгүй ээ чи тэгээ яриаддаг гэл нөгөө хоёрч бие биенийг сонсохгүй. Нөгөө нэг зөвлөж байгаа хүн нь за та хоёр ээлж дараалаад яг гэл тэгэхээр нэг нь яриад энэ намайг яг ингэж бодоод байна ста би уулын тэгээгүү гэл яран нөгөөтх нь үгүй чи гэл ингээл ерөөсө тэр хэрүүлэн дуусахгүй. Тэгсэн чинь тэр хүн хэлж байгаа хгүй. За одоо тайвширжээ. За одоо би та хоёрын өөртөө чи үнэлэл болыг сонсомааргүй байна. Одоо за би нэрийг орлуулчихъя. За Сара чи хиний Нарагийн өмнөөс яри. Нараа чи Сарагийн өмнөөс яри гэсэн. Нөгөө хоёр нь бүр гайхаад юу яриад байгаа юм бэ гэв. Гэхдээ чи зүгээр Нараа чи яг одоо Сарагийн өмнөөс өөрийгөө төсөөлөөд хэрвээ би Сара юм бол Сара яг яагаад чам дуурлаад байгаа гэдгийг чи зүгээр өөрийнхөө ингээд Сарагийн гаргаж байгаа энэ хэлсэн үг үйлдэлээс нь төсөөлөд чи зүгээр хэл гэдэгсэн аахгүй. За тэгсэн чи нөгөө Нараа нөгөө яаж чад ямар ойрлцоо нэр сонгоч ба өөр нэр сонгоч яа нэг. За нэг цэцгэн заяа. Цэцгэн Сарагийнхаа үзэл бодлыг хэлсэн одоо гаргаж байгаа үйлс бүхнээс нь өөрөө ингээд дот тархинда боловсруулад яг тэр Сара шигэ болоод за ингээд Сарагийнхаа өмнөөс Сара яагаад ингээд чам дуурлаад байгаа гэдгийг чи өөрөө хэл гэд. Тулгаж байгаа байхгүй. Тэгсэн чи нөгөө хоёр чи ингээд ярих гал ингээд хоёулаа нөгөө уралдаад гэсэн ам нь уралдаад гэсэн ярьч дугаалчихж байгаа байхгүй. Тэгээд нөгөө цэцгээч ингээл ярьж эхэлж байгаа. За сайн байна уу? Намайг Сара гэдэг. Гэл амира тийм урт эхэлж шин дэж. Тэгэл цэцгээ миний бодлоор цэцгээгийн зөв гэл өөр эхэлж байгаа байхгүй. Өөрийгөө зөвтгөхгүй л. За чи цэцгээгийн ямар ч мэдрэмж яг өөрөө өөрийнхөө хувь хүнийхээ мэдрэмжийг ерөөсө битээ оруул. Чи яг найзынхаа өмнөөс од ингээ бодоод найзынхаа өмнөөс чи яриатгаа. Чи ерөөсөө өөрийнхөө хувийн мэдрэмжийг хувийнхаа одоо тий үзэн ядлыг дургуй уцал мөрөсгөл юм а юу гэж тий оруулаад зүгээр л чи өөрийгөө яг би одоо манай найз байна а би Сара байна гэж төсөөл гэв. Заас нөгөөт чин дахиад хэлэх үгээ дахиад цаал. За сайн байна намайг Сара гэдэг гэл тэгснэ уурн багсаал. Цэцгээ яах вэ намайг тэгж удаад энэ тэгтээ яах вэ бас энэ гэл ингээл нөгөө яаж чин өөр өөрсдийнхаа өмнөөс ингэж бодож үзэх шансыг ин тэр хүн олгож өгж байгаа байхгүй. Тэг би биенийхэн дотор нь энэ орох шансыг ин тэгээ нөгөө хоёр хоёулаа хэлэхдээ тэр нөгөө нэг зөвлөгөө авч байгаа хүмүүс хоёулаа хэлэхдээ би яг энэ хүний өмнөөс ингээ дотор нь орсон юм шиг бодож чадахгүй байна. Би энэний чи хийж чадахгүй байна гэд. Чи чадах ёстой. Та хоёр бие бинийгээ таньдаг. Та хоёр ингээ найз нөхдөө. Та хоёр тим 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 тим. Чи чадна. Чи тэгээ өөрийнхөө мэдэх хэмжээндээ л хий. Заавал яг ингээл Сара цэцгээгийн дотор нь бүр ингээл бүх юм мэдэж байгаа юм шиг хэлэх албагүй. Зүр чи яг таних хэмжээндээ л хий. Гиссээр хагаад хоёр талаар нь бие биндрөө хэлүүлсэн чи нөгөө хоёр чи бие бинийгээ ойлгож байгаа байхгүй юу? Алтаага. Тэгээд яг юунаас болоод хэрэлдэт байгаа учраа би юуныг ойлгоод тэгээ би юунийгээ ингээд өөрийнхөө талаас биш нөгөө хүнийхээ талаас бодож үзэх, харах, дотор нь орох энэ бүх боломжийг тэр терапист нэг нэг зөвлөгөө өгдөг мэрэгжлийн хүн шууд ингээд хэлчихэж байгаа байхгүй. Тэгээд энэ үнийг хосын харилцаан дээр ч ингэж хэрэгэлдэх юм байна. Одоо аав нөхөр хоёр муутах юм бол их нэрийг нь Угэ чи яг одоо на эхнэрийнхээ бүх байр суурийг ингээд боль. Яг одоо чи зүгээр яг нөхрийнхээ өмнөөс өөрийгөө чи нөхрөө гэж бодоод яар.
За одоо чи тэгээ чамд ямар проблем байгаа? Ямар проблем танаа гэрт үсээд байгаа гэнгүүт нөгөө авгааг нь өөрийнх нь проблем байгаа гэдэг. Нөхрийнхөө өмнөөс ярь гэдэг. Тэнгүүт нөхрийнхөө өмнөөс ингээл нөө сандраал нөгөөдөг чи ингээл ингэнгүүт ингээл яг бие биенийхээ нөхцөлөлийг бүрэн ойлгодог гэдгийг тэр хүн гаргаж ирээд тэгээд энийг та нар ээж одоо хүүхэд тэ ах дүү нар хоорондоо хин ч ингээ хоорондоо ашиглаж болно гэдгсэн. Тэгэхээр өнөөдөр бас энийг сонсож байгаа хүмүүс бас хэрвээ найз нөхдтэйгаа ч юм уу тэ маргалцсан үл ойлголцсон тиймэрхүү байгаа юм бол бас бие биенийхээ хооронд ингэж бодож үзээрэй. Тэг бодохтаа өөрийнхөө бүх мэдрэмжийг авч хайжгаад яг найзынхаа өмнөөс өөрийгөө төсөөлөөд яг найз маань төхөөрхий дотроо яг юу гэж бодоод байгаа юм болоо гэдгийг бас бодох хэрэгтэй юм билээ шүү. Тэг юм бол ингээд нөхцөлөлийг арай өөрөөс бас хартаг юм билээ шүү гэж гоё арга зааж байна. За. Сонирхолтой арга. Яг гол нь яг хэрэгжүүлэх гэж жоохон хэцүү яж магадгүй тий. Өөрийнх нь нөгөө мэдрэмж давж орж ирэл. Өөрийнх нь гомдол төрүүлж орж ирэл. Тий. Нэгсэндээ өөрөө бууж ийж, бууж өгч ийж нөгөө хүний гарга гэсэн үг шүү дээ. Тэр өөрөө бууж хөдөл хэцүү яж магад. Тий яг тэр хүний оронд өөрийгөө төсөөлөнгүүт нөхцөлөлийг юу ч мэдэхгүй байгаа байхгүй юу? Хөөхний өөрийнх нь одоо тэр өөрийнх нь яагаад уурлаад бухимдаад байгааг нь нөгөө мэдэхгүй гэдгийг тэгжиж ойлгож байгаа байхгүй юу? Тэр хөөх юм билээ тэр арга. Зя. Аа, шоуны найзууд гэж хүмүүс ярьдаг аа. За. Зугац ингээд чөлөөт цаг шоуны найзууд гэл. Өө, танаа нөгөө тэр чинь ингээд өө, манай шоудахтай уулздаг найзууд шүү дээ. Эсвэл нэг яг бол ингээд нарийн амьдралын найз бол бишээ, зүгээр шоуч юм уу дахараа л уулздаг юм. Гэл хүмүүс нэг тийм яригадаг гэдэг те. Энэ тал дээр танд ямар бодол байна? Хоёр талтай байж магадгүй. Нэг нь болохоор шоудахтаа гэдэг нь жоохон буруу тал руугаа зуршлаа ч юм уу тий. Тэр тал руугаа бас байж болох юм. Одоо юм гэх чинь шоудахт нөгөө юу гинэ наргийн цэнгэний арай хөвчлөлтэй болгосон ингээл хамт ууж идэл залуучуудтай хамт мунд явахд тань болдог юм уу. Тэр утгаа жомоотлог ажиллах юм. Зүгээр энгийн утгаараа бол тийм нэг нарган цингээ найс нөхөд одоо нэгсэндээ ядч 8-3 дуутай ямар юм юу гэдэг лээ тэр шиг бас ингээд суухад бас нэг тийм нэг дуу шуутай яриа хөөрөвтэй тийм хүмүүс бас хэрэгтэй байдаг шүү дээ тий. Очны хөгжөөдөг энэ төр тий. Тий очны хөгжөөг бол тэгээ яг баян уулс дуучнэ яг ингээд тийм ингээд уулс цугларт болонгоч ингээд өвүүлэгддэг найс нар бас байдаг шүү дээ. Баян уулсдгүй мөртлөө. Би надад ч тийм найс нар бас байдаг ингээд уулзал цуг ингээд ангуут тэр яг бүр хүнийхээ хувьд тийм сайн хүн биш байж болно. Гэхдээ яг тэр нэг ширээн дээр байхад л цоглог хүмүүсээ цоглогд тийм. Гэхдээ тэр нь бүр муу талаараа биднийг уруудтаад янз бүр болохгүй мөртлөө зүгээр яг тухайн ширээн биднийгаа өгчөөг бол аюу тийм хөвчлөлтэй байдаг. Нэг тийм дотны биш мөртлөө тийм найзууд бас байна. Тэр чи одоо нэгс нэг хэрэгцээтэй хэрэгцээтэй талаараа найслаад байгаа юм шүү. Бид нар тийм хэрэгцээ байна. Тэр хүн тэр хэрэг бид нар хэрэгцээтэй юм байна. Тэгээд тэрүүгээрээ л хоорондоо найздаг юм шиг. За тэгэхээр нэг юм асуудал байна. Ямар асуудал вэ гэхэл за эмэгтэйчүүд одоо энэ подкаст эмэгтэйчүүд сонсон ш. Бидний хувьд нөхрүүдийг маань одоо уруу татах хэмжээний шоуны найзад бас байна. Байна, байна. Тийм тэгээ одоо яадаг. Одоо баяр ёслол бас ийм тийм болохоор тий бос үйд нэх гарч ирдгүү тусалдгүү дэмждгүү юм байж яа ингээл нь ууж идэхсвэл ямар нэгэн тийм болонгууд л энэ тэндээс ингээл гараад ирдэг тий нэг тийм найзууд ингээл байгаа л айгүй энэ талаар бас ингээл хүмүүс айгүй яадаж бохимдталтай байдаг штэ дэлийн хэмхтэй ч үгүй анзаараад хад тэгэхээр энэ тал дээр одоо яа марчин юу гэж бодогдтук вэ танд Одоо тэгэл тухайн үйл ажиллагаанд ирэхэд нөгөө хүн ирсэн байвал одоо тэг ямар хөөд явалттай тийм тэгэл аль болохоор тэр нөхрийгөө тэр хүүхэнтэйгээ хамт байхгүй л цагийг одоо хамт байх боломж л гарахгүй хүн шиг л байлхыг хичээх хөө хүүхэнтэйгээ гэсэн тасаа Тэр найцтайгаа бисээ бүр гайхлаач юу Тэр найцтайгаа Тэр найцтайгаа тэгтэл яг тохоо үед бол тэр хүн чинь бол одоо яг манай нөхрийг эргүүлчих магадлалтай тэр байр суурин дээр очиж штеп. А тэгтэл ирчүүд чинь тэгэл нууцхан харж байгаа штеп. Тэг яг бид нар ямар доторноод үтсэн штеп. Дотроо тэр хоёр сайхан нүдэн дотроо хараад дотроо юу ч бодож байгаа бизнес мэдэхгүй штеп.
Яг тэр нэг шанс нь гараад тэр хоёр одоо хоёулхнаа байх боломж нөхцөл бүрдээд ирэхэд харин асуудал яаж хуйх вэ бид нар мэдэхгүй учраас аль болохоор тийм хоёулангийн хамт байх цаг хугацаа аль болохоор гарахгүй л байсан гэж. А тэрнээс уулзуулахгүй тийм хүмүүс гэж ямар бид нар битгий ураарэ гэлгүй амтнд хилтэй юм шиг. Ураад ирсэн нөхцөлд бол одоо гөр арга байхгүй л тийм яарч. За нөө ууж идэж уруу татаад байгаа найзуудын юмд. Одоо яг нөө эмхтэй тал юм уу эсвэл нөх манай нөхөр юм уу? Үгүй ээ эмхтэйгч тэр эрэгтэйгч тэр ер нь уулзахлаараа жоохон доош уруу татах гадтайдаг тийм. Тэгээ яг одоо тэр тийм найстай хүмүүс бас байгаа хэл та манай найз нар дунд тийм өчрөө ууж идэл нэгнийгээ доош нь татдаг тийм найз нар өө ер нь л байхгүй. Багчаа нэг ганц нэг арай жоох уруу татах гад байна уу да гэж нэг хүн байх нь байгаа. Тэгвэл тэр хүн маань өөрөө жоох амьдралынх нь асуудалтай байгаа учраас яг нэг тийм хүүхэдтэй та гаргаад өгдөө. Тэрнээс хой хүн нь бол өөрөө тийм муу хүн бол биш. Тэгээ нөгөө сэтгэл санааных нь үүднээс жоох дэмжээд яасан юм ар гэргийн хамт энэ хөр мөртөг харилцаан дээр нь жоох тусалж дэмжээд ингэжүүлнэ. Хүчрүү амир ингээл татчихнагаал тгий ингээд цаашлын ингээсэн юм бол баруу ахгүй. Юу тийм хүмүүстэй би нийлдэг юм дөө. Тэгэхээр манай сонсогчид бас биевэнд бас яг ийм проблемтай үлссэн хүмүүс бас байж магадгүй. Тэгэд жишээлбэл одоо буруу зүйл дээр буруу гэж ярьж байгаа нь одоо ууж идэх те эсвэл одоо шоу удах гарч орох те ер нь жоох ингээд буруу тийшээ уруу татах гэдэг ийм найцтай нөхцөлд нөгөө найз нь уг хүн сайн хүн байгаад гэдэг магадгүй уруу татаад ингээд яг үнэхээр сайн найзууд гэхдээ нөгөө нэг уух тал дээр одоо зэрэгцэж нийлж уугаал улам дөргиогоол улам ингээд одоо ажил үйлсийг нь амьдралыг нь доротуулах гэдэг ч юм уу тиймэрхүү юмнуудаас аягүй их ажиглагддаг. Тийм учраас тэр тал дээр бас та нар өөрсдийнхөө найз нөхдөр авсан арга хэмжээ эсвэл одоо хань ижлийнхаа ч юм уу тийм найз нөхөд ах эгч дүүнэрийнхээ хамаатан садныхаа найзуудаар авсан ийм гоё арга хэм юу байх юм бол комментер заавал хуваалцараа тэр олон хүмүүстээс ингээд урам бас арга чархан болох байх шүү. Энэ тал дээр бас ингээд мэдих зүйлээ бас комментер заавал үлдээгээрээ. Наад тийч нэр төлгөнөө ингээд юу яадч нэрээ. Ажиглаад харыг одоо миний хүрээлт байгаа тэр нэг 2 3 найз нар чинь дандаа яг тийм нэг хүүхэд насанд оолж хасан нэг тийм сэтгэлийн готролтой ажих юм уу те. Одоо өөрийгөө үнэлэх хүмүүс нь айгүй баг нэг тийм өөрөө айгүй одоо хэцүү байдлаар мэдэрсэн гэх юм уу тийм мэдрэмжтэй хүүхэд наснаасаа явцсан хүмүүс маань том болоод өөрийнхөө хэрэгцээг ингээ хүмүүст мэдрүүлэх гээд нэг талаасаа нөгөө талаасаа ингээд өөртөө аюу тийм ихтгэлгүй болцсон. Тэгээд тэрийг ингээд дутуу талаа дандаа тийм хаос ингээ арх тийм юм өгдөг. Тийм их хүмүүс байдаг шүү дээ. Яг одоо миний хүрэл дотор байгаа хүмүүс бол. Тэгээд жоохон сэтгэл санаа нь тэр талаас нь жоохон дэмжээд өгвөл харин гайгүй болж магадгүй биш санагдсан. Одоо чи ингээ хэрэгтэй хүн шүү. Чи үн цэнтэй, чамд чи чадах юм байгаа гэдээ ингээ ярахаар арай шал өөр болгоо. Харин тэгтэй. За тэгээ энэ мэтчлээ ингээ найзуудын тухай ярих юм бол одоо бүр миний цаасан дээр тэмдэглэсэн юм бол дөнгөж талдаа ороод ярьжсэн байхгүй. Тэгэл одоо цаг гарсан болчихж байгаа байхгүй. Найз гэдэг сэдв бол нэг удаа яриад дуусах сэдв үнэхээр биш. Тэгээд бид хоёр ч одоо ингээ яриад болчдөг юм биш энэ ч бүрстэй. Маш их ингээ өргөн том хүрээтэй сэдв. Тэгэхээр манай сонсогчид маань бас өргөжлүүлээ дахиад ярилцгийг хүсэх юм бол бас подкастыг сонсгоё хүсэх юм бол өөртөө найзын тухай мессежүүдийг, загтлуудыг бас илгээж болно, нэрээ нууцлаад илгээж болно, ил комментэр илгээж болно. Тэгээд энэ сэдв бол дахиад цаашаа зөндөө яригдвал яригдахаар сэдв учраас та бүхнийхээ бас ингээ үзэл бодлыг сонсгоё маш хүсэж байна. Тэгээ найзуудынхаа тухай түүхийг сонсгоё хүсэж байна. Тэгээ ер нь юм бүхэн дандаа нөө хоёр талтай байдаг гэдэг шиг найзнууд донд одоо муу найзч гэж байна, сайн найзч гэж байна. Эсвэл нөгөө сайн нэгэн дагуул сар нэгэрэл муугийн дагуул муу харлал гэдэг шиг. Тэгээд ганцхан найз дээрээ төвлөрөөд байх биш. Би юу бид нар өөрсдөө бас яг хүмүүсийн ямар найз нь вэ гэдгийг бас тэр талаас нь хараад ингээд өөрсдөн дээрээ бас ингээд бодоод үзэхлээр нөгөө найзаас их юм шаардах нь арай багасчих юм шиг тий. Найзуудаас амар том цензуур тавьчаад л ингээд найзуудаа яагаад гэсэн чинь өөрөө бас их тийм байж чадж гинөө гэдгийг бас нэрээ бодох хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээд бас хүн чинь төгс биш юм чинь найз нөхдөд дунд алдаа гаргах одоо тий амьдралдаа шантрах, гутрах, унах, янз янзын үйлдэл байх бах. Тэгэхээр
хүнлийн ч одоо алдаа гаргаж байгааг нь уучлаад бас эргээд бие бинийгээ ойлгоод ингээд явж чадсан энэ хөртлөлүүдийг харахаар амар гоё урамтай юм түүхүүд эдим билээ хүмүүс энэ түүхүүдийг сонсоодсан чинь. Тэгэхээр найзуудынхаа аз жаргалтай амжилттай байсан илүү унсан одоо гутарсан хэцүү байх үед нь хажууд нь хамт байж тусдим болж чадах юм бол тэр нөхөрлөл илүү гоё бат бэх болох юм болов уу гэж ойлгосон. Тэгээ бас яг бидний хань ижилчин тэгэл эргүүлэл яг бид бас найз болчихж байгаа байхгүй тий. Явсаар байгаа тий хамгийн дотны найз болчиход шүү дээ. Яг тэгж байгаа байхгүй тий. Эхлээл нөгөө нэг ихч дүүс барагстай нари одоо нөгөө нэг гэрийнхэн ч хоорондоо найз учиг байдаг мэдэг ээж найз мэд зэрэг ингээл ярьчихсан. Хүнтэй сонгонгууд тэгэл дахиад нэг шин юм харилцаа үсэл тэр харилцаанаас бас яалчгүй найз ийм харилцаа бас бий болоо л гэдэг ингээл юм чи ингээл хургаал маш олон төрлөөр ингээл яваал. Тэгээ бас хүмүүс тэгээд идэв чи би эсвэл ээжтэйгээ амар сайн найзууд өдр гэл ээж автайгаа өдр гэл автайгаа сайн найзууд өдр гэл. Тийм тэд нар бас нөгөө бүр багасаа айгүй ээж автайгаа нээлттэйг харилцаа сурцсан хүмүүс бол тийм байдаг хөө. Хань тэгдэг бах те. Тийм. Зя. Тийм байвал бас гоёлах. Харин тий гоёлах тий. Тэгээ бидний үед чинь болохоор одоо ээж мэж. Бидний үеийн чинь хүмүүж нэг тийм байгаад. Харин тий. Ээж бол ээж хүүхэд бол хүүхэд. Тий. Тиймэрхүү хүмүүжлээс юм чи. Зя. За тэгвэл ингээд юу гэдэг энэ түрээд бидний подкаст маань дуусч өндөрлж байна. Аха. Тэгээд дараагийнхаас идэх хоёлаа дараа нь ярилцж байгаа зарлаа тий. Онлайнаар зарлчих. Би төгсгөлтний ганц юм хэлчих үү. За би болохоор юу гэж хэлмээр байна уу гэхээр одоо яг тэр нэг амны ганц хоёрхан найз байгаа шүү дээ. Одоо хүмүүсийн одоо бүр яг чистэн найз гэдэг байгаа. Тэр найзуудаа аягүй хайрлаж яваарэ. Ингээд яг амьдралын нухчаа нуу ингээд тэтэрэг жоо хайчтай юм байна аа ер нь. Хүүхдээ нэгт тавиал, нөхрөө нэгт тавиал. Тэгээд найзуудаа яг нэг өөрийнхөө нэг хэцүү үедээ ингээд очиод хицүү юм а ярьж жоохон гоншонч нэг тайвширлыг авчаал тий. Тэгээд нэг кино үзэн болол ингээ архичдаг. А яг нөгөө яг найз маань оо юу өгсөж бодож байгаа л юу лээ гэж бодохоор чин бас л асуулт нэмдэг байгаа байхгүй. Бид нар чи одоо бас хэдэн жил амьдраач үлээ. Найз нар маань бас хэдэн жил амьдраач үлээ. Яг тийз ингээд нөгөө амьдрал ингээ яа хурмхээ түшиг болж байгаа нэг чистний тэр нэг ганц хоёр найздаа бүр баярлаа хайртай найздаа үнэхээр хайртай шүү гэж бас хэлж үзээч хэлсэн өгөөч хэлээ бодхоор бас яг асуулт нэмдэг байгаа байхгүй. Сүүлийн үе одоо бас арай залуу хүүхдүүд бол бас хилдэг байж магадгүй. Бидний үеийн хамжин бол яг найздаа найздаастай хайртай шүү баярлаа маярлаа. Гур айхтар тийж нэг тийм сэтгэлийн гүн юм аа олныг тийж жийл гаргаж хилдэг хүмүүс шүү дээ ер нь бидний үеийн хамжин. Харам. Харам. Тий, ер нь тэр үгэндээ харам шүү дээ. Тэгээ би бол яг нөгөө инста нөгөө нэг 2-3 хүн нэг сайн найз нартай бол би яг нэг сүүлд үед аягүй утгаж бодод таа бүр найз нэрээ аягүй тотно нэг хайрлаж яахгүй бол ер нь бас ер нь нэлээ бас найзлаад өдөр тутам ингээ хайртаад байгаа мөртлөө нэг тийм жижүүрээ хайрт болц юм удаа сүүлд ямар аа жижүүрээ хайртаа нэг ойр зурх юм тий яг ингээл нэг яг тотно хайртаад байгаа мөртлөө нэг тийм чухал байр суурьнд авч тавихгүй л за энэ угаасаа байж лээдгийн гэсэн нэг тийм нэг хандлага руу орцсон ч юм шиг сүүл ингээл ажиглаад тахаар тийм үл юм лмэр энэ да. За тэгээд хүн чи тэгэл огт найзгүйгээр амьдрна гэдэг бол бас боломжгүй ч тий. Хүн чи найзгүй хүрээлэл байх тий. Тэгэхээр найзууд гэдэг бол аюу чухал бас зүйлс нэг зайлшгүй яалчгүй юм. Тэгээд хажуудаа а үнэн ч сайн найзтай байхыг хүсэж байгаа бол өөрөө бас тэрийг бас бүрдүүлж тэр орчин нөхцөлийг нь бүрдүүлэх хэрэгтэй юм байна лээ. Тэгээд найзууд маань сонсч ивэл тэгээд найз нартаа маш их баярлаа гэж бас хэлмээр байна. Тэгээд ямар ч үед нэг л зангаараа байдаг. Тэгээд эргээл юу тэглээ инглээ гээл холбогдоход тояг тасаа ол хүлээж авдаг. Юусе яг ингэ нэг зан нь хувирдгуу. Юу ч болсон ингээл хөөх инээгээл хөвлөж авдаг энэ минь сайхан найз нартаа маш их баярлаа. Тэгээд та дөрөв маань бас яг амьдрлийн маань юу нүч ү маш гоё төшөг толгороо ч ү гэж бас дамжуулж хэлий энийг дэлгэмдүүлээд.
Би тэгээ сая найзтайгаа яасыг нэг найзтайгаа сая Монгол очичаад хамтдаа нэг жирэмсний массаж саачанд ороо жаал юм хум яриа. Тэгэл оройн гэрт нь очиол жаах юм ярьж гад ирсэн байхгүй. Тэгээд тэгсэн чинь нөгөө шивэдэд ийм хол байгаа учраас нөгөө хайдаал нэг утсамцаар яриад видео колор байн гарч чадахгүй. Тэгсэн ирнээсээ нөгөө найз гэсэн сэтгэл маань бол байгаа л аа. Тэгээд яг ингээ уулзаад хамтдаа ингээ цагийн өнгөрөөсөн чинь бас айгүй гоё мэдрэмж. Энэ мэдрэмжийг чи хүн авах ёстой юм байна. Хүн яг энэ мэдрэмжээр ялангуяа эмгэгтэй хүн найзтай ингээ цагийг бүр зориулж гаргаад ингээ хамтдаа нэг юм хийж мэгээл тээ. Тэгж мэгээл ингээ ярилцаалт тэр өдрийг ингээ зориулсан надад айгүй гоё санагдсан. Тэгээд их юм ойлгосон тэр өдөр амар эргэцүүлээ л аа. Найз маанаас ингээл зөндөө амьдралд нь өөрчлөлт гарсан юм байна. Би бас ингэсэн юм байна гэдэг зөндөө юм бодоод аюу гойс нэгсэн. Тэгэхээр бас найзтай зориулж цаг гаргаад нэг хамттай юм хүм хийвэл бас гоё юм билээ. Тэр зүгээр нэг гадуур одоо ингээл нөгөө нэг яах вэ шиг ингээд бүр нэг юм дотн цаг гаргаад тайди бол тэр хаал хийж уулздагч бол гоё юм байна. Бүр гоё чөлөөтэй дотн уулзаал тээ. Тий. Яа за за тэгээ энэ мэтчлэн ингээд өчнөө олон ингээд сайхан дурсамжуудтай, сайхан найзуудтай, түүхүүдтэй хүмүүс маань сонссон байх. Тэгээ хүмүүс маань коментор бас өөртөө түүхүүдийг хуваалцаарай. За тэгээ энэ удаагийн подкастыг ингээд өндөрлөе. Би зүгээр байнга коммент бичээрэй гэхэл подкаст болгоод. Комментээр гой гой юм уншдаг байхгүй заримдаа бүр инээгээл уншдаг шүү. Тас тас инээгээл. За. За за баяртай. За хоёулаа нүүнэс хитүү яа тэгж яадаг юм те тайх юм уу? Тэгье. Хоёулаа. Дараах юм юу? Хийгээ. За за окей. За баяртай. За за. За баяртай.